Тэг 164 дугаар ангийн соёл сурталчилгааны албанд хөгжимчин. Хошууч Төвшинжаргал. Хөлийн цэргийн тэг 151 дугаар ангийн соёлын төвийн дарга Энхчимэг. Тэг 253 дугаар ангийн ажилчин Энхчимэг. За, өнөөдрийн манай дугаар маань үнэхээр гайхалтай халуун одоо өрсөлдөөний дунд явах нь тодорхой байх аа гэж би бодож байна. Яагаад гэх юм бол бас нэг нь хөгжим тоглодог хүн байна, нэг нь соёлын төвийн дарга байна. Энхчимэг маань бас урлагийн маш олон авьяастай гэж би сонссон. Ингээд хоёр бүсгүйгээ, хөгжим бүсгүйгээ харсан чинь өөр эрхгүй нэг дуу бас толгойд орж ирээд ерөөсөө болохоо байлаа. Би нэг хэсгээс нь дуулаад өгч болох уу? Хөлийн заставын хар нүдэн бүсгүй тэр талын хинцхэн сар гэж. Баярлалаа. Маш гайхалтай дуу. Нэвтрүүлэгтээ хэдүүлээ орцгооё. За, бидэнд дөрвөн сонголт байна. Эстрад дуу, рок pop дуу, ардын дуу, хип хоп дуу. Нэвтрүүлгийн дүрэм ёсоор миний зүүн гар талаас хамгийн эхэнд зогсож байгаа Уранцэцэг маань одоо хамгийн эхний сонголтыг хийх эрхтэй байгаа. Уранцэцэгтээ баяр хүргэе, амжилт хүсье. Эстрад дууг сонгох юм уу? За, эстрад дууг сонгоё. 60. Хоёрдугаар нот гэсэн үг тий? Тийм. Хоёрдугаар нотыг сонгоё. Хос залуус. Хос залуус, хос залуус, хос залуус, хос залуус. Та энэ дууг таасангүй. За, энэ дуу маань Айзан хамтгийн Дурсамж хэмээх дуу байлаа. Манай нэвтрүүлгийн дүрмээр нэг удаа буруу таасан бол хойш нэг алхах хэрэгтэй байдгийг. Хойш нэг алхах нь нэг удаа өнжинэ гэсэн үг. Ая сонгох эрх автоматаар Уранцэцэг дээр хүрэлцэн ирж байгаа. Рок pop дууны 70 дугаар нотыг. За, рок pop дууны 70 дугаар нот. 70 дугаар нотыг сонсъё. Уранцэцэг. Ямар ихээр дассан вэ? Аа. Арга ч үгүй дээ. За, баяр хүргэе. Баяр хүргэе. Гранд хамтлагийн Амьдрал хэмээх дуу байлаа. Та зөв таалаа. Уранцэцэг 70 оноо авлаа. За, Энхчимэг маань буцаад одоо байрандаа тоглоомдоо оролцох хэрэгтэй болсон. За, ингээд дахиад Уранцэцэг та сонголтоо хийх хэрэгтэй. За, би хип хоп дууг сонгоё. Хип хоп дуу руу шилжлээ. 60-ыг сонгоё. За, хоёр дахь нотыг сонсъё. Хей хей залуусаа залуусаа үнийг сонсъё. За, хэн дуулдаг билээ? I stop. За, I stop хэнтэй хамтарч дууллаа? Аа, Тавгаатай. Залуусаа гээд нэг гээд нэг гээд нэг. Аа, хэнтэй BX-тэй. За, баяр хүргэе. Энхчимэг маань амжилттай таалаа. Энхчимэг тааж 60 оноог өөртөө авч чадлаа. Энхчимэгтээ баяр хүргэе. Одоо танд дуу сонгох эрх байна. Дуугаа сонгоё. За, ардын дуу. Ардын дуу сонголоо. 70. 3 дахь нот гэсэн үг тийм ээ. 3 дахь нотыг сонсъё. Та сая жоохон зочсондоо дарч яач вэ? Энэ нөгөө гарын арван. Тийм ээ, та зөв таалаа, танд баяр хүргэе. Монгол ардын дуу гарын 13 юу? Гарын 13 гэж дууг амжилттай таалаа, танд маш баяр хүргэе. За, баярлалаа. За, дараагийн дууг сонгох эрх танд байгаа. Ардын дууны 60 буюу 2 дахь нотыг авъя. Хоёр дахь нотыг сонголоо. Далай вангийн юм. Сүүлийн үед манай Бурмаа дуулаад их сайхан хит болгоод байгаа Юмдэн говь гэдэг дуу шиг байна. За, танд баяр хүргэе. За, баярлалаа. Та өөртөө дахин 60 оноог авч чадлаа. Танд дахиад дараагийн дуугаа сонгох эрх үлдлээ. Ардын дуунаас за 50-ыг авчий дөө. Мандаж наран шингэнэ. Баяр хүргэе, бүгдээ баяр хүргэе. Эхөө. Марталгүй 3 жил болсон боловч. Мансуурах нойрондоо хоёулаа. Тийм ээ. Энэ бол Монгол ардын дуу Мандах нар гэж дуулаа. Та өөртөө 110 оног авч чадлаа. Ингээд танд дуу сонгох эрх үлдсэн байгаа. Дараагийн эрх үлдсэн байгаа. Эстрад л явъя. За, эстрада сонгоё доо. За, 70 оноо гэх юм. За, 70 оног сонголоо. 70 онооны хөгжмийг сонсъё. Дуугиймэн дуулаарай. Аяны шувуудыг эргэн иртэл дуу дуулаарай. Аяны шувуу. Таадаа баяр хүргэе. За, Уран цэцэг, та одоогийн байдлаар хамгийн их оноотойгоор тоглолтыг тэргүүлж байгаа. Танд дахиад сонголт хийх эрх байна. Хип хоп дуунаас сонгоё. За, хип хоп дуу руу орсон. 70 дугаар ноцоор сонгоё. За, Уран цэцэг маань дарлаа. Гандан бүрхгүй. А? Дарарара дарарара I stop-ын дуу билүү? 3 2 1. Уучлаарай, та харамсалтай байна. Та Хэсэлтэй мэ. таасангүй, энэ бол Завтар хамтын бусдын хайрыг хүндэт гэж дуу байлаа. Уучлаарай. Ингээд 40 60 танд дараагийн дууг сонгох эрх олгож байна. Рок pop дуу. 50-ыг авчи. За, хамгийн эхний нот буюу 50. За, инх чимэг дарлаа. Тэр намайг дурсдаг болов. Баяр хүргэе. Тэр намайг дурсдаг болов. Дуучин зуны мандай дуучин Сарантуяа тэр намайг дурсдаг болов хэмээх гайхалтай дуу байлаа. Яг зөв тааж чадлаа. Бараг хоёр нотоор таачуулаа. Бараг нэг нотоор ч таачив. Манай Уран цэцэг маань одоо байрандаа зогсож болно. Дараагийн дуу сонгох, аяг сонгох эрхийг анх чимэг маань авсан байгаа. Хип хоп дуу. 50%-ийг сонгоё доо. За, Уран цэцэг. Rokit Bay. Ямар дуу юм? Rokit Bay нөгөө За, дуудаад үзүүлчих. Гүйсээр тэр хүүхэнд харсан чи дунд туруу муруу гэх дуу байдаг шүү дээ. Хараа Ямар ч гэсэн Rokit Bay. За, өөр юу гэдэг нэ? Хараа болоод харсан чинь гараараа даллаа гэсэн чинь нөө дунд хуруу өглөө гэдэг. Нэрийг мэдэхгүй юу? Нэрийг сайн. Forrest Gump лүү? За би зүгээр Фо гэдэг л юу вэ? Forrest Gump шүү дээ. Тийм, Forrest Gump. За, танд баяр хүргэе. Нэвтрүүлгийн маань нэгдүгээр үе өндөрлөхөд тун дөхөж байна. Одоо нэг сонголт хийх эрх Уран цэцэгт маань үлдсэн байгаа. За, би хип хоп дууны 80 онооны нотыг сонголоо. За, хип хоп дууны 80 оноог сонголоо. Аяыг сонсъё. Надад чи минь ирсэн мөртлөө нэг л мэдэхэд нээсээ дуудсан. Буруу байна. Буруу байсныг би мэдсэнгүй. Надад чи минь ирсэн мөртлөө нэг л мэдэхэд нээсээ дуудсан. Яаж надаас явсан? Үр чамайг. Хожим би сүүлд ухаарсан. Дараа. Тийм ээ, энэ бол Түмэн хамтлагийн ирээд буцсан хайр хэмээх дуу байлаа. Энэ дуу бол бидний үеийнхэн, манай үеийнхэн бол бүгд сайн мэднэ. Ингээд манай өнөөдрийн нэгдүгээр үе өндөрлөж байна. Хамгийн өндөр оноотой оролцогчоор Энхчимэг шалгарсан байна. Хоёрдугаар байранд маань Уран цэцэг орсон байна. Гуравдугаар байранд маань Түвшинжаргал ах маань 130 оноотойгоор төгсөж байна. Гэхдээ та санаа зовж сэтгэлээр унах шаардлагагүй. Танд хоёрдугаар үед маш том боломж байгаа. Тэгээд та гурлаа. Хоёрдугаар үед чинь амжилт хүсье. Эрхэм хүндэт үзэгчид ээ, ингээд нэвтрүүлгийн хоёрдугаар үед эргээд уулзацгаая. MST. Энэ бол төгс зохицол. Coca-Cola компанийн бүтээгдэхүүн. Хамгаас хайртай хүмүүстэйгээ хамтдаа амтлах хүслийн багцаа 1911 99 дугаараар захиалаарай. Бэлэгтэй. Оноогоороо Энхчимэг маань 240 оноотой тэргүүлсээр эхэдлээ. За, тоглолтын дүрэм ёсоор Энхчимэг та тоглолтоо үргэлжлүүлэх боломжтойгоо хамгийн өндөр оноотой танд дөрвөн жанрын сонголт байна. Цэргийн дуу, эх орон, эмэгтэй дуучид, 1980-ад оны хит дуунууд хэмээх дөрвөн сонголт байгаа. А хоёрдугаар шатны маань нэг онцлог гэх юм бол та хэрвээ 80 онооны дууг сонгосон байлаа гэж бодоход маш хурдан таахгүй бол таны оноо секунд бүр доошоо хасагдана гэсэн үг. Тэгэхээр маш хурдан тааж та оноогоо хэвээр авч үлдэх боломжтой. Та сэдвээ сонгоно уу? 1980 оны хит дуунуудын 80 дахь. За, дөрөв дэх нотыг сонсъё. Сонссон уу? Тоймгийн баяраар үнэг чилэн дассан тохой. Тийм ээ, та шал буруу дуу дуулж байна. Буруу нөө. Энэхүү дуу маань Соёл Эрдэнэ хамтлагийн Хэмээн жингийн цуваа хэмээх дуу байлаа. Одоо та нэг өндөр шилжлийг авч байгаа, тийм ээ. Ингээд дараагийн сонголт хийх эрхийг шууд уран цэцэг дээр хүрэлцэн ирж байна. Та дуугаа сонгоно уу? Эмэгтэй дуучдын 70 дугаар нотыг сонгоё. 70 оноотой 3 дахь нотыг сонголоо. Хүн ганцхан эзэн нь болохоороо хүн Хүн хүндээ хайртай байдгийм а. Тийм ээ, үзэгчид ээ, одоо чи хайртай бай. маань та. За, ингээд та дараагийнхаа дууг сонгох эрхтэй. Цэргийн хүн юм чинь цэргийн дууны 80-ыг авна. Дөрөв дэх нот буюу 80 оноотой дууг сонголоо. Энхчимэг маань түрүүлж дарсан байна. Хэний төлөө, юуны тулд, хэний төлөө цэргээр чүүд Бүхий машинтайгаа бүрэн хүчээр хачин вэ. Тийм ээ, энэ хүн торгон хэдийн зүг хэмээх гайхалтай дуу байлаа. Энэхүү дууг Энхчимэг маань зөв таалаа. За, дараагийн дууг сонгох эрх танд мөн байгаа. Эмэгтэй дуучид. За, эмэгтэй дуучид. 80. Эмэгтэй дуучдын 80 оноотой дууг сонголоо. Дууг сонсъё. Йоо, орж. За, нэг хэсгээс нь дуулах ёстой. S бол нэрийг хэлэх ёстой. 3 2 1. Бам. За, ингээд харамсалтай байна. Ингээд уран цэцэг дээр сонголт хийх эрх ирж байна. За, эмэгтэй дуучдын дуунаас сонгоё. За, эмэгтэй дуучдын дуунаас 60. Дууг сонсъё. За, уран Навчин дээрх шүүдэр. За, дуулъя, дуулъя. Парам пам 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 парам. Навчин дээрээ шүүдэр гэмээ. 2 секунд таасан байна. Танд баяр хүргэе. Үнэхээр амжилттай, үнэхээр үнэтэй явж байна. За, уран цэцэг та дараагийн дууг сонгох хэрэгтэй. Цэргийн дуунаас 60-ыг сонгоё. За, цэргийн дуунаас 60 дугаар нот. 2 дугаар нот. За, Энхчимэг. Цэрэг би чинь ингэж бодохоор цээжин дотор минь гал дүрэлзэж цэвэр сэтгэлийн уясаа дүүрч цэргийн хуарангаас чам руу тэмүүлнэ. Тийм ээ, энэ бол Турт хамтлагийн цэргийн бол гэж дуу байлаа. Энэ дуу маань одоо 1990-ад онд Монголын ард түмнийг нэг хэсэг байгалан дагуулсан үнэхээр гайхалтай дуу. Ингээд танд дахиад дуугаа сонгох эрх байгаа. 80-ад оны 70 дахь дууг сонсъё. За, Түвшинжаргал ах. Навчинд тунсан шүүдрээс ганган цэцгэн Ямар нэртэй дуу билээ? Нарны тансаг гэрлээ. Тайлбархан биеэн төлжлөө. Алтан зул гэдэг байх аа. Алтан зул гэдэг дуу байлаа. Баяр хүргэе. За, баярлалаа. Дараагийн дууны сонголтыг хийх эрх Түвшинжаргал ах. За. Эх орны дуу. 60-ыг. Эх орон та минь есөн эрдэнэ, эх орон та минь есөн эрдэнэ. Тийм ээ, энэ дууг та таахгүй өөр хэн таах юм бэ? Баярлалаа. Жаргалхаа. Танд баяр хүргэе. Та энэ дууг өөрөө ер нь дуулах дуртай юу? Есөн эрдэнэ эх орноо хилчид биднээс чинь хамгаалж явдаг болохоор зэрэг энэ дууг мэдэхгүй хилчид гэж бараг байхгүй байх аа. Та бол одоо эх орныхоо өнцөг булан бүрийн одоо хилийнхаа ставуудаар тойрон тоглолт хийж ирсэн баг. Манайх чинь тусдаа энэ хилийн цэргийн дуужгийн чуулгатай. Энэ хэд маань хилчдийн одоо соёл урлагийг хариуцаад эх орныхоо дархан хилийг тойроод одоо заставуудаар тоглолт хийдэг. А би бол хараахан тэгж явж чаддаггүй. Гэхдээ бол бас мэр сэр явнаа. Зүүн аймгийн одоо хилүүдээр бас хэдэн жилийн өмнө яваад ирсэн. Тэгээ нэг гайхамшигтай нь бол манайх ч одоо Улаанбаатараас улсын хил хамгаалдаг ганцхан анги. Тэгээ улсын хилийг Улаанбаатараас хамгаална гэхлээр зэрэг улсууд гайхаад байдаг байхгүй юу? Энэ бол одоо Орос Монголын хил дээр байдаг Минжийн застав гэж одоо жинхэнэ байгалийн үзэсгэлэн бүрдсэн тийм сайхан застав байдаг. Тэр заставыг одоо манай хилийн тэг 151 дугаар анги хамгаалж байдаг. А Минжийн заставтаа бол би бол одоо хоёр удаа очсон. Тэнд байгаа одоо заставын хамт олонны хангалтыг бол нисдэг тэргээр л авчийддэг. Өөр одоо ямар ч одоо явах боломжгүй. Тийм одоо бас гайхамшигтай сайхан застав бий. Тэр ганц заставыг одоо үзсэн гэдгээр би бас онгироод байдаг байхгүй юу. Үзээгүй ч гэсэн тэгээ бусад заставуудыг үзээгүй ч гэсэн ганцхан үзээгүй заставыг би үзсэн гэдээ бас азтай хүн гэж өөрийгөө боддог. Та яг Минжийн застав дээр зогсож байхад танд ямар сэтгэл төрж ирсэн бэ? Гайхамшигтай. Тэр Сибирийн ой тайх ч одоо ямар ч нэг яг л үлгэрийн юм шиг тэр орсон зас нь ерөөсөө хайлахгүй. 40 50 см ингээл хөвсийгөө байж идэг. Айлынхаа дээвэр дээр ч тэр битүү тайга дотроо ч гэсэн ерөөс салхи байхгүй. Тэгэл манай хилчид угтаж байгаа. Тэгэл үнэхээр нүднээс гарч байгаа юм чинь. Ингээл одоо миний эх орны хил ингээл эхэлж штэ тэгээд. Хүний нутагт ингээл Оросын талаар явж байгаа чинь бас айдастай л явж байгаа юм чинь одоо газар нутаг мэдэхгүй хүн орон танихгүй улсууд ч бас жоохон айдастай явж байгаа. Яг хилчид харахаар нулимс гараад хилийн баганаа хараад бас самсаа шархираад тэгээд нөгөө хилчдийн тэр баяр хүргэе. Сайхан байв. Үнэхээр гайхалтай. Яг танд тэр үед мэдэрч ирсэн юм шиг мэдрэмж надад сая төрлөө. Үнэхээр гайхалтай байна. Монгол улсынхаа дархан хилийг манаж байгаа эрхэм хүндэт хилчиддээ бүгдэнд нь бас бид нар бахархдаг. Та бүхэндээ маш их баяртай гэдгийг хэлэх нь зүг байх гэж бодож байна. Баярлалаа. Баяр хүргэе. За ингээд хэдүүлээ сэдэв сонгох ажилдаа орцгооё. Дэлгэц рүү анхаарлаа хандуулна уу? За эх орны дуунаасаа. За эх орныхоо тухай дуунаас сонголтоо хийнэ. 70-ыг. 3 дахь нотыг сонголоо. Дууг сонсъё. Та яасан сая зүгээр ингээ хөгжим ингээ чанга дуугарсан сандраад ингээ дарцсан уу? Үгүй. Манай эгч бол аймар гоцсон шүү дээ. Нэг секунд дээрээс шууд сонсоол таагаад байна. Эх орны төлөө гэж дуу лөө. Тэгж л бодогдоод. Нэг дуу байх юм байна. 40 60 дахь таачихсан уу? Таац. За 3 2 1 Харамсалтай байна. За ингээд нэг алхам хойшоо зогсоод нэг өнжих дүрмээ мэдж байгаа тийм ээ. Дүрэм ёсоор Уранцэцэг маань сонголтоо хийх танд ирж байна. 80-ад оны дуунуудаас. За 1980-ад оны хит дуунуудаас сонгох эрхийг 60 дугаар авсан. 60 оны 2 дахь нотыг сонголоо дууг сонсъё. За Түшинжаргалах маань маш хурдан насандан үлгэр шиг хэвээр Алтан уяга хөгжим давагдарж байгаа шүлэг байхаа. Унаган хайр гэдэг дуу шиг орж ирэх юм. Баяр хүргэе танд. Маш амжилттай цаадаа баяр хүргэе. Та тоглолтыг тэргүүлэхэд танд 2 онол хэрэгтэй байна. За баярлалаа. Хичээнэ. Хичээгээрэй. За ингээд дараагийн сонголтоо хийх эрх танд мөн үлдсэн байгаа. За 80-ад оны хитээсээ 50-ыг сонгоч. Бууж мордохдоо Винтэй өрсөө. Ер нь үгийг нь бол ер нь зохиогоод дуулчхаад байгаа шүү дээ. Ер нь их дууныхаа. Яг мөн үү те? Мөн. Аа мэдэхгүй. Надаас мэдэхгүй. Ухаар тэмдэг хорвоо гэнэ. Гайхалтай дууг энэ чинь маань амжилттай таалаа. Баяр хүргэе. Чамд амжилт хүсье. Ахиад дуугаа сонгох хэрэгтэй байгаа. За цэргийн дуунаас 70-ыг. За цэргийн дууны 3 дахь нот. 70 оноотой дууг сонголоо. За Түшинжаргалах маань. Дэлгэр Монголоо хөө цэлгэр нутгаа хөө. Баяр хүргэе. Хамгаалж зогсноо хөө хайртай нөхөртэйгөө. Тийм ээ, энэ бол анх баяр бас баярын дуусан цэргийн нөхөр. Цэргийн нөхөр цэрэнтэйгээ. Цэргийн нөхөр. 439 оноотойгоор нэгдүгээр байранд Түшинжаргалах маань явж байна. 406 оноотойгоор их чим маань хоёрдугаар байранд явж байгаа. За Уранцэцэгээ харамсалтай байна. Та тэгэхдээ 238 оноог авч чадсан. Энэ бол бага оноо биш. Энэ бол маш өндөр оноог авч чадлаа. Таны ажил үйл амьдралд нь өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. За ингээд 20 дугаар үе маань өнгөрлөө. Ингээд хөгжмөн дэмжигчдийн үе дээр эргээд уулзцгаая. Эрхэм хүндэт үзэгчид ээ, манай хөгжмийн дүмжчдийн маань үгээр эхэлж байна. Ингээд хүрэлцэн ирсэн хоёр зочинтойгоо хөгжмийн дүмжтэйгээ танилцъя. Сайн байна уу? Таны гэдэг билээ? Дүүрэн бэлэг. Хэн гэнэ? Дүүрэн бэлэг. Дүүрэн бэлэг. За, аль ангид юу хийдэг вэ? Би тэг 253 дугаар анги. Хэсгийн мастер. Хэсгийн мастер. Вау. За, тантай танилцъя. Бат-Эрдэнэ. Бат-Эрдэнэ. За, жоохон наашаа. Орондоо ганц төмөр захирагчтай хэлийн тэг 164 дугаар ангид хөгжмийн дарга. Хөгжмийн дарга удирдаач. Би энэ бол хөгжмийн дүмжчдийн үед би өөрөө маш их дуртай. Яагаад гэх юм бол та хоёрт би бэлэн мөнгө өгнө. Бэлэн мөнгөөр та хоёрыг урамшуулах болно. Энэ дээр байгаа мөнгөн дүнгүүд 40 мянга, 50 мянга, 20 мянга, 70 мянга, 60 мянга. Хүртийг эргүүлнэ. Энэ дээр мөнгөн дүн дээр очиж зогсно, тийм ээ. Зогсоод та хоёрт тэндээс дуу сонсгоно. Аль түрүүлж дуугаа таасна энэ мөнгөө шууд авна гэсэн үг. Ердөө л ийм амархан. За, хүртийг эргүүлье. 12 мянга. За, анхаар дууг сонсъё, хөгжим. Люмино намайг дагац Тийм ээ, зөв байна, та зөв таалаа. Тэгэхээр энэ дууг таахгүй байхын аргагүй. Угаасаа хүн болгоны чихэнд хоногдсон хайртай дуу байгаа. Та 12 мянган төгрөг хожих эрхтэй боллоо. За. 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 За, баяр хүргэе. Дараагийн дуун дээр амжилт хүсье. Танд өшөө илүү их бас мөнгө хожих гэсэн боломж байгаа, тийм ээ. За, тоглолтыг үргэлжлүүлье. Хүртийг эргүүлнэ. Хүрд явлаа. За, 80 мянган төгрөгөн дээр хүрэлцэн ирсэн байна. Дууг сонсъё. За, баяр хүргэе. Ямар дуу вэ? Ирвэхэ, ирвэхэ. Өшөө. Эргэн эргэн нисээрээ намайг тойрон бүжээрэй. Суугаарай. Намайг тойрон бүжээрэй. Эрээ хувцсыг харав уу чи. Харлаа. Эцэг ганган байна. Игээл чам шиг би инхэн ганган байна уу. За, баяр хүргэе, бүгдээрээ баяр хүргэе. Харамсалтай байна. Яах вэ? Зүгээр. 80 мянган төгрөгийг хардууллаа. Баяр хүргэе. Та өнөр азтай байна, одтой байна. Таны ирээдүйн амжилт, ажил амьдрал амжилт хүсье. Танд аз жаргал сайн сайхан мөнгө маш их баярлалаа. За, үзэгчид ээ, манай хөгжим дэмжигчдийн үе маань тун амжилттай явж өнгөрлөө. Ингээд тун удахгүй 3 дугаар үе дээр эргээд уулзацгаая. Use Team. Энэ бол төгс зохицол. Coca-Cola компанийн бүтээгдэхүүн. Хамгаа хайртай хүмүүстэйгээ хамт.